Орон дэргийн үзэгчдээ Улаанбаатарт 20 цаг болсон байна. Бид та бүхэндээ цагийн үрд мэдээллийн хөтөлбөрийн бүрэн гаргийн дугаарыг студид шууд дамжуулж өргөж гэж байна. Мэдээний ихэнд өнөөдөр үзүүлэх зарим мэдээний товчоос танилцуулна. Монгол улсын ерөнхийлөгчид 6 улсын элчин сайд итгэмжлэх жуулчлалын өргөн барилаа. Хүний эрхийн комисс дэрж байгаа гомдлын 60% хөдөлмөрлөх хэрэгтэй холбоотой гомдол эзлэж байна. Ерөнхий боловсролын сургуулийн нийт сурагчдын 37.9% нь сургуулийн орчинд хүчирхийлэлд өртөж байна. Сонгуулийн тогтолцоог үндсэн хуулийн зарчимд нийцүүлэх ёстой гэж зарим улс төрийн намын төлөөлөл хэллээ. Турк улс ой үржүүлгийн газар байгуулсан иргэдтэй хөнгөлөлт урамшуул олгодог байна. За эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгүйг бид та бүхэнд өнөөдрийн цаг үрдээр үзүүлэхээр бэлтгэж байна. За тэгэхээр өнөөдөр генералуудын өдөр тохиож байна. За бүгд найрамдах Монгол Ард Улсын Ардын Сайд нарын зөвлөлийн 1944 оны 4-р сарын 28-ны өдрийн тогтоолоор анх генерал цолыг бий болгосон байна. Жил бүрийн энэхүү өдрийг генералуудын өдөр болгон 78 дахь жилдээ тэмдэглэж байна. Монгол Улсын ерөнхийлөгч, зэвсэг түчний ерөнхий командлагч хүрэлцэх Монгол Улсын генералуудын өдрийг тохиолдуулан мэдчилгээ дэмжүүллээ. Энэхүү мэдчилгээнд Монгол Улсад генерал цол олгож эхэлснээс хойших 78 жилийн хугацаанд 207 цэргийн зүтгэлтэн энэхүү эрхэн цолыг хүрдэсний дотор маршал 1, арми генерал 1, хурамдаа генерал 8, дэсэгч генерал 21, хошууч генерал 117, бригадын генерал 59 байна. За орчин цагийн зэвсэгт хүчин үүсгэн байгуулагдсны 101 жилийн ам баяраар Монгол Улсын анхны эмэгтэй генерал төрөн гарсан. За даяаршиж байгаа 21-р зуунд Монгол цэрэг дэлхийн нийтийн инхийг сахиулах үйлсийн цэнхэр дуулагт нь дайчид. Эх орныхон бүтээн байгуулалтын баялаг бүтээгч цэрэг болон үйл хэрэг үүрэг оролцоон өргөжин хөгжиж байна. Үндэсний аюулгүй байдлын бодлоод гадаад бодлогын үзэл баримтлалд тусгасан аюулгүй байдал үндэсний язгуур ашиг сонирхлыг улс төр дипломатын аргаар хангах зорилтыг хэрэгжүүлэхэд томоохон түлхэц болсон инхийг сахиулах ажиллагаанд цэрэг цагдаагийн альфагчдыг оролцуулах бодлогын үндэсийг боловсруулан батлуулах хэрэгжилтийг хангахад эрхэм генералуудын үүрэг оролцоог үнэлж барашгүй юма гэдгийг ерөнхийлөгч онцолсон байна. За өнөөдөр мөн Монгол улсын ерөнхийлөгч хүрэлцэхэд Доминикан, Шри-Ланк, Бельг, Бангладеш, Таиланд, Словен улсаас Монгол улсад суух элчин сайд нар итгэмжлэх жуулчлалын өргөн барьсан байна. Доминиканы бүгд найрамдах улсаас Монгол улсад хавсран суух онц бөгөөд бүрэн эрхэт элчин сайд Франк Ханс Даниенберг Кастианос Монгол улсын ерөнхийлөгч хүрэлцэхэд итгэмжлэх жуулч бичгийн өргөн барив. Хоёр орны харилцаа хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэхэд элчин сайдын оролцоо чухал болохыг онцоллоо. Мөн аялал жуулчлал, уул уурхай, боловсрол зэрэг салбарт хамтрах боломж бололцоо байгааг тэмдэглэж, ерөнхийлөгчийн тамгын газар болон гадаад харилцааны яам бүх талаар дэмжлэг үзүүлнэ гэдгийг хэллээ. Бүгд найрамдах ардчилсан социалист Шри-Ланка улсаас хавсран суух онц бөгөөд бүрэн эрхэт элчин сайд Палита Кохона Монгол улсын ерөнхийлөгч хүрэлцэхэд итгэмжлэх жуулч бичгийн өргөн барьлаа. Элчин сайд Палита Кохона харилцаа хамтын ажиллагааг ялангуяа худалдаа, эдийн засаг, соёл боловсролын салбарт хөгжүүлэхийн төлөө хүчин чармайлт гарган ажиллахаан илэрхийллээ. Монгол Бельгийн харилцаа хамтын ажиллагааг улам бүр өргөжүүлэх нь чухал гэдгийг Монгол улсын ерөнхийлөгч хүрэлцэх онцоллоо. Мөн дэлхийн улс орнуудын өмнө тулгамдаад байгаа уур амьсгалын өөрчлөлт, цөлжилтийн эсрэг тэрбум мод үндэсний хөдөлгөөн өрнөд байгааг хэлсэн байна. Элчин сайд Хог Мартинс хоёр орны хооронд дипломат харилцаа тогтоосны 50 жилийн ой 2021 онд тохиосныг дурдж, цаашид эрүүл мэнд, тээвэр, логистик зэрэг салбарт хамтын ажиллагааг өргөжүүлэх боломжийг эрэлхийлж ажиллахаан илэрхийлжээ. Монгол Бангладешийн хооронд дипломат харилцаа тогтоосны 50 жилийн ой тохиож байна. Хоёр улсын найрсаг харилцаа хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэхэд элчин сайд бодит хувь нэмэр оруулна гэдэгт итгэлтэй байгаагаа ерөнхийлөгч хүрэлцэх илэрхийлж амжилт хүслээ. Хоёр улс нэгдсэн үндэсний байгууллага болон олон улсын бусад байгууллагын хүрээнд идэвхтэй хамтарч байгааг элчин сайд махбуб уз замаан тэмдэглэлээ. Харилцаа хамтын ажиллагааг цаашид худалдаа, эдийн засаг, соёл, боловсролын салбарт өргөжүүлэн хөгжүүлэхийн төлөө ажиллахаан илэрхийлв. Таиландын хаант улсаас Монгол улсад суух онц бөгөөд бүрэн эрхэт элчин сайд Артаюц Рисамут Монгол улсын ерөнхийлөгч хүрэлцэхэд итгэмжлэх жуулч бичгийн өргөн барьлаа. Ерөнхийлөгч хүрэлцэх зүүн өмнөд Ааз дахь манай чухал түн шарнуудын нэг болох Таиландын хаант улстай хөгжүүлж буй харилцаанд Монгол улс чухал ач холбогдол өгдөг болохыг тэмдэглэв. Цаашид харилцаа хамтын ажиллагааг худалдаа, хөрөнгө оруулалт, эдийн засаг, аялал жуулчлал зэрэг салбарт өргөжүүлэх чиглэлд ач холбогдол өгч ажиллахыг элчин сайдаас хүслээ.
Бүгд найрамдах Словен улсаас Монгол улсад суух элчин сайд хатагтай Аленка Сходолник Монгол улсын ерөнхийлөгч хүрэлцөхөд итгэмжлэх жуух бичгийн барив. Өнгөрсөн онд байгуулж хүчин төгөлдөр үйлчилж эхлээд байгаа Монгол-Словен улсын хооронд автозамаар олон улсын зорчигч болон ачаа тээвэрлэх тухай засгийн газар хоорондын хилэлцээр хамтын ажиллагаанд чухал ач холбогдолтойг Монгол улсын ерөнхийлөгч хүрэлцөх тэмдэглэлээ. Мөн аялал жуулчлалын салбарт хамтарч иргэд хоорондын солилцоог нэмэгдүүлэх, аж ахуйн нэгж хоорондын харилцааг өргөжүүлэх нь чухал гэж үзэдгийг илэрхийлсэн байна. Олон улсын хамтын нийгэмлэгийн өмнө толгомцсон асуудлыг шийдвэрлэх хүрээнд хоёр орны хамтын ажиллагааг бэхжүүлэх чиглэлээр хүчин чармайлт гаргаж, тэрбум мод үндэсний хөдөлгөөний хүрээнд хамтран ажиллахан онцлов. За энэ хүн Монгол улсын ерөнхийлөгчд 6 улсын элчин сайд нар итгэмжлэх жуулч хүчгийн өргөн барьсан талаар мэдээлэл та бүхэнд хүргэлээ. За тэгвэл дэлхийн дэхэнд ойн сангийн хэмжээгээр 26 дэрэмлэгддэг Турк улсын ойжуулах туршлага хувийн хэмжлэлээр дамжуулан ойн сангаан баяжуулах боломж тэр бүм мод үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх жишиг загварыг судлахаар ерөнхийлөгчийн хамгийн газар бүгд найрамдах Турк улсад ажиллаж байгаа юм а. Манай сурвалжлах баг бүгд найрамдах Турк улсаас мэдээллийг дамжуулсан байна. Энэ одоо тарж ургуулж байгаа тарц суулгацыг бол үндэсний аж ахуйн нэгжүүд буюу дотоодын одоо тариалан эрхлэгчид бол одоо тарц суулгацуудаа бэлтгэдэг. Өөрөөр хэлэх юм бол төр бодлогоороо зөв дэмжиж чадах юм бол Монгол улсад энэ арга туршлагыг нэвтрүүлэх боломж байна гэдэг мэдээлэл өгч байгаа. Хамгийн гол нь газар олголтоос эхлээд тарц суулгацыг худалдаж авах одоо тэр одоо их ус өрн бол тодорхой байснараа аж ахуйн нэгжүүдийг дэмж гэргээд мод тарих хүмүүсийн сонирхлыг нэмэхэд чухал үр гүйцэтгэсэн гэдгийг бол одоо яг Туркийн ойн газрын төлөөлөл хэлж байна. Манай улсын ойн сангийн 90% төрийн мэдлэлд байдаг. Бид ой уржуулгын газар байгуулахыг хүссэн иргэдэд маш тодорхой олон хөнгөлөлт урамшууллаар дэмждэг. Тухайлбал мод уржуулгын газар байгуулахар шийдсэн иргэн улсад модоо зарна гэвэл газрыг нь үнгүй олохоос эхлээд олон талаар дэмждэг. Дээр нь тарж ургуулсан тарц суулгацыг нь улс худалдаж авдаг байсан. 2016 он хүртэл ингэж хэрэгжээд одоо бол мод уржуулах газруудад тавих шаардлага хариуцлага нь илүү өндөрсгөж өгсөн. Ингэснээр төр чанаргүй бараа буюу урах чадваргүй мод худалдаа авдаг эрсдлийг шийдэж чадсан юм а. Одоо бол улсын хэмжээнд тарц суулгац сангалтай бий. Үндэсний ойжуулалтын өдөр болон дэлхийн ой өдөр зэрэг тэмдэглэлт өдрүүдэд мод тарих хүсэлтэд иргэд хөнгөө тарц суулгацаар хангаж байна. Яг энэ байдлаар төр хувийн хвшил хамтран байгаль орчны доротлыг бууруулж тэрбум модоо оргуулах боломжтой. Өнөөдөр улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа 217 мод үржүүлэхийн газруудаа чадварчлах, 30 гаруй жил устчихад байсан ойн салбарын тогтолцоог суурайр нь босгож, орон нутгуудын ойн ангиудад түшиглэн мод үржүүлэхийн газруудаа сайжруулж, тарц ургацаар тасралтгүй хангадж, Туркийн туршлагыг ашиглах боломжтой юм а. Тэгэхээр мэдээж өөрийн урны урамдуудыг байгалийн нөхцөлд таарсан урамдуудыг тарж ургуулах ажлууд бол нэн тэргүүний зорилт байгаа. За энэ зорилтыгч бид одоо тэр бомбод үндэсний хөдөлгөөний хүрээнд бол гол зарчим болон хэрэгжүүлэх зайлшгүй шаардлагатай. А түүнээс гадна өмнө дутсанчлан за хөрс хэрэгэлдэ болон бусад орнуудад одоо хураашлыг төсвөрлөх чадвар бүхий, эсвэл хүйтэн төсвөрлөх чадвартай. За эсвэл давс давсархах хөрсийг төсвөрлөх чадвар бүхий гэдэг юм уу. Ийм зүйл урамдуудыг бас шинжилгээний туршилт судалгааны үр дүнгээр туршиж нутгших, дарсан зохицох боломжтой урамдуудын сонголтыг шинжилгээний үйлдэлтэй хийж нутгшуулах ажлыг бас давхар хийх боломж бол байгаа. Зөвхөн өнгөрсөн онд хэд Туркийн засгийн газар 250 орчим сая тарц суулгацыг мод үржүүлэхийн газруудаасаа худалдан авсан байна. Худалдан авч тодорхой хууль эрх зүй тогтолцоог тодорхой болгох гэд анхаарах олон асуудал бий. Мөн дэлхийд ойжуулалтаараа тэргүүлэгч улс орнуудтай хамтын ажиллагаагаа эхлүүлэх нь Монгол улс шар шорон шуургийг зогсоох эхлэл тэрбум модоо тарихад чухал нөлөөтэй юм а. Ерөнхийдөө бол хувийн хөвшил иргэдийн одоо мод тарих хөдөлгөөнийг дэмждэг санхүүгийн зүүн механизмыг бүрдүүлсэн байна. А тухайлбал одоо 2010-16 онд төрөлд олон сая одоо модыг иргэдээр тариулаад тэгээд тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлээд авдаг. За мод тарихаас нь эхлүүлээд газар олголтоос нь эхлүүлээд яг зориултын дагуу газар олгоод тэр зориултын дагуу газар олгож байгаа дээрээ хэрвээ та энэ газар дээр тодорхой үр суулгац тарц бэлдэл улстай тушаавал нэг өөр хөнгөлөлт системтэй. А тэрийгэ зах зээл дээр зараад бизнес болгоод явбал бас өөр хөнгөлөлт системтэй байх шинэ санхүүгийн юм зүүн механизмуудыг бүрдүүлж өгсөн. Бүгд найрамдах Турк улс ойн хэмжээгээрээ дэлхийд 26 дэрэмлэгддэг. Мөн нийт газар нутгийн 1/5-ыг ойн эзэлдэг байна. Турк улсын хувьд ойн салбарынхаа тогтолцоо, хууль эрх зүйн орчин, дид бүтэц, санхүүжилт зэрэг олон туршлагаараа дэлхийд танигдсан. Тухайлбал Стамбул хотын ойн газар гэхэд 1839 онд анх байгуулагдж байсан.
Улсын хурлын чуулганы өнөөдрийн нэгдсэн хуралдаанаар 2022 оны төсвийн тодотголтой дагалтдах хуулиудын төслийн хэлэлцүүлгийг үргэлжлүүлсэн байна. Улсын хурлын гишүүд тухайн хуулиудын төсөл дэх зарим заалтыг хасах шаардлагатай эсэх асуудлаар байр суурийн зөрүүтэй байна. За нөгөө төсвийн засгийн газар төрийн өмчийн нийт 37 аж ахуйн нэгжийн хувьцааны 34 хүртэлх хувийг нь олон нийтэд нээлттэйгээр худалдаж хувьцаат компани зохион байгуулалтанд оруулах сандыг улсын хурлд гаргаад байгаа юм. Төрийн өмчийн хуулийн этгээдүүд хувьцаат компани олсноор засаглалын сайжрах, үр ашиггүй зардлаа танах, хэмнэлт гаргах, олон нийтийн хяналттай болох боломж бүрдэнэ гэсэн дайлуурыг төсвийн банкны орооны удирдлага болон засгийн газрын төлөөллүүд өгч байна. 34 авсан нөхөр яах вэ? Төрийн өмчийн 2-3 нөхөр тахвал өгөөл тэгээл захирлын тавьчих байхгүй да. Тэгээд тэр компани мэдлэлд энэ эрчим хүчний компаниуд очно. Эрчим хүчний компаниудыг ашиггүй ажиллаж гин гэдэг. Үнийг барьцсан байхгүй юу? Ашигтай ажиллуулахаар яг үнийн нэмэх л байхгүй. Цаашид засаглалыг нь сайжруулах, за тодорхой хэмжээнд одоо 66-аас доошгүй хувь дээр нь төр хяналтаа тавиад, за 34 хүртэлх хувийг нь одоо нээлттэй хувьцаат компани болох замаар дотоодын биржээр гаргах. Ингээд олон нийтийн хяналтанд оруулж засаглалыг сайжруулах ийм чиглэлүүдэр бүтэн өөрчлөлт хийж байгаа. Баг нуучууд хэлжсэн дулааны цахилгаан станцыг 2006 онд ингээд 100% хувьчлаад эргээд ямар ч ашиггүй байна гэд төрд нь буцаагаад авчихсан жишээ байна. Жишээ нь одоо Багнуурын уурхайгч гэсэн өнөөдөр 25% хувьчлаад үрдүн ерөөсө гараагүй шүү. Бид нар ер нь дэлхийн бусад орнуудын хандлага нь ер нь хаашаага яаж яваад байна гэдэг нь л сайн хармаар л юм байна. Хөрөнгө мөнгөтэй хүнд хувьчлах ийм чиг баримтууд нэглээ хэсэг явагдсан. Үрдүнтэй үрдүнгүй болсон. А харин үүний дараагаар хувьцааг нь олон нийтэд санал болгох замаар аж ахуй нэгжүүд тийм бүтэн өөрчлөлт оруулах арга хэмжээнд дэлхийн нийлэт улс орнууд хийчих юм байл. Энэ дотор дорнт бүсийн эрчим хүчний систем гэж өөрөө үйлдвэрлэгч станц нь байна. Дамжуулах нь байна. Түгээх нь байгаа. Ер нь энэ цаг үед тэгээд ийм их хэрэгтэй зүйлээ ингэж шууд төвчл болж байгаа мүү? Улсын хурлын зарим гишүүний хувьд эрчим хүчний салбарын компаниудын хувьцаа нас нь олон нийтэд худалдах биш ялгаа заагтаа хандах цаашид үүсч болзошгүй эрсдлийг тооцох шаардлагатай гэдгийг сануулж байна. Улсын хурлын төсвийн банкны орооны удирдлага болон сангийн сайдын өгсөн тайлбараас үзвэл эрчим хүчний компаниудын хувьцааны 34 хүртэлх хувийг нь олон нийтэд худалдахдаа зөвхөн дамжуулах түгээх хэсгүүдийг нь амруулна. Эрчим хүчний их үсвэрүүдийн хүрээнд хувьчлах тухай асуудал яригдахгүй гэсэн тайлбарыг өгч байна. Мөн засгийн газрын агентлагууд болон төрийн өмчийн аж ахуйн нэгжүүдийн дэд захирал орлогч даргын оронтойг цомотох саналыг засгийн газар улсын хурлд гаргаад байгаа юм. Харин улсын хурлын төсвийн банкны орооны хувьд тухайн байгууллага 400-аас дээш ажилтнтай тохиолдолд дэд захирал орлогч даргатай байх хэрэгтэй гэсэн санал дүгнэлтийг гаргаад байгаа юм. Харин тухайн асуудлаар улсын хурлын зарим гишүүн байр суурийн зөрүүтэй байна. Хууль одоо хяналтын байгууллагууд хуулиар дэд даргатай байна гэдэг ингээд тогтоосон бол тэдгээр бол хөндөгдөхгүй байхаар орж ирсэн. Дээр нэг хурлын харьяа байгууллагууд ч гэсэн бас энэ хуулийн заалтанд үйлчлээд хамрахгүй одоо байхаар бол орж ирсэн. Тэгэхээр төрийн албан хаагчтай бас ижил тэгш одоо бас хандаагүй ялгамжтай одоо бас хандсан гэж одоо хэлж болох бас ийм томьёолол орж ирсэн байх. 100 гэдэг нь бол бас энэ байж болох юм да энэ хэмэлтийн бодлогын үед бол за олон түмэнч ойлгох бах. 100 ажилтан албан хаагч үтрдэж шүү дээ. Дээш. А 400-гээ явж байгаа бол хитгэн агентлагуудад зориулагдчихна. Хитгэн агентлагуудад. За тэгээ энэ дээр ямар хөө тэгш хус байдал үүснэ. Энэ одоо орлогч дарга дэд дарга байгаа хүмүүс чинь гомдно, санана. Тэдний ажлын асуудлыг хич шийдэхгүй байгаа шүү дээ. Улсын хурлын удирдлагын хувьд засгийн газрын агентлаг болон төрийн өмчийн компаниуд дэд захирал орлогч даргатай байх эсэх асуудалтай холбогдох хуулийн төслийн заалтыг дахин хянаж тодорхой болох үүргийг улсын хурлын ажлын хэсэгт өгөөд байна. Улсын хурл төсвийн тодтолтой дагалдах хуулиудын төслийн хэлэлцүүлгийг үргэлжлүүлэх юм. За дараагийн асуудал орно. Монгол улсын 2022 оны Монгол улсын ерөнхий сайд Амийн Эрдэнэ хүнсний худалдааны салбарын аж ахуйн нэгжийн төлөөлөлтөд уулзаж гол нэр төрлийн бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт томслол сэргийлэх сөрөг нөлөөллийг бууруулахар хэрхэн хамтран ажиллах боломжтой талаар санал солилцсон байна. За өнөөгийн хямралт нөхцөл байдлаас үүдэж хүнс түүхийд бүтээгдэхүүний татан авалт удааширч валютын хамсдал үнийн өсөлтөд шалтгаасан олон хүндрэл тулгарч байна. Бараа бүтээгдэхүүний үнийг төр зохицуулах ёсгүй. За зах зээлийн зарчмаараа явах ёстой гэсэн байл суурийг ерөнхий сайд илэрхийлсэн байна. За харамсалтай нь олон улсын нөхцөл байдал үн докторжуулахад төр оролцохоос өөр аргагүй хүрсэн талаар тэрээр онцолж байна.
энэ хуулийн дагуу одоо мах гурилан дээр бид нэр 230 орчим тэрбум төгрөгийн хөнгөлөлтөө зээлийг гаргаж байгаа. За махан дээр 130, гурилан дээр 100 тэрбум. За шатхуун дээр бид нэр одоо үндсэндээ татаас өгч явж байна гэж ойлгож байна. Төв банктай хамтраад өнөөдөр шатхууны өнөө 2390 төгрөгөн дээр одоо барьцсан байгаа гэж ойлгож байна. За хэрвээ энэ зохицуулт хийгдэх бол өнөөдөр 800-аас 1000 төгрөгөөр нэмэгдээж шатхуун 3400 орчим төгрөг болох юм. Одоо зах зээлийн бодит үнэлгээтэй явж байгаа. За энийг бол та бүхэн бүгдээрээ мэдчихэж байгаа. Тэгэхээр шатхуун манайх их өртөмхий бусад бараа бүтээгдэхүүн дээр их өндөр нөлөөлдөг учраас одоо шатхуунтай холбоотой ийм зохицуултыг хийхээс өөр гарцгүй. Энэ валютын спот гэдэг юм уу, энэ бензин дээр хийгээд байгаа энэ арга хүнсний компаниудтай хийгээд одоо нөөцлөх харгал байна л да. Одоо бид нарт нэг 6 сар юм уу 8 сар боломж байгаад нөөцлөө төрүүлээд авчих юм бол Монгол улс бас нэг тийм амар их олон хүн амтай биш, хэрэглээтэй биш болохоор ингэж чадвал бас нэг тогтвортой барьчих юм болов уу гэсэн юм бодол байгаа. Үнэхээр өнөөдөр засгийн газар хийж чадах ажил нэх юм бол татварын л асуудал байна. Логистикийн асуудал, логистикийн үнэ нь өөрөө өссөн, ирэх хугацаа нь өссөн, хугацаа нь өсөхөрөө аж ахуй нэгжүүд бүгд зээлтэй байгаа, зээлийн хүүгийн шингэлт гэдэг юм ороод ирчихэж байгаа. Тэгэл энэ ханшийн өсөлт энэ тэр бүхэл юмнаас ч юм болоод татварын өсөлт, чимтгэлт, шингэлтээс нийлээл ингээл яг л 35-40% өсөж байгаа. Тэр татврыг яг энэ цаг үед бол одоо зөвхөн гайлын татвар гэхгүй төрөө жилийн тэр гайл дээр явж байгаа нөт гайлын татврыг теглээд төрдөө штэ одоо тэгэхээр банк ингэж яваад энийг бол бас нөгөө төсөв бүрдүүлчих яах вэ. Энэ үед бол ингэж л шийдэхээс өөр арга واخхгүй. Ингэж шийдчих чадвал бид нар килограмм тутамд 400 төгрөгний хямдрал үзүүлж чадна. Яагаад ингэж хасах баланстай ажиллаад байна вэ гэхээр намр усан Будааныхаа мөнгийг төлөхөд зээл авсан, тэрнийхээ мөнгийг төлөхийн тулд хасахтаа чамаагүй одоо ингэж нөөцсөн будаагаа тэрэмдэл явчих. Одоо ер нь 2-3 сар ажиллаад намар урагстай золохын наан үйлдвэрүүд мэн яг тогтвортой ажиллаад бай чадах уугүй юу? Тэр байдалд хүрчих. Ер нь маш хүнд байдалд орцсон. Одоогийн байдлаар гурилын хүн 700 сая намар авсан гурилын хүн 650-аас 700. За 750 төгрөгөөр гурил аваад дээрэс нь бид нэг 350 төгрөгийн өртгөөр үйлдвэрлэхэд ингээд гурилын маань үн 1150-аас 1200 руу орчихоо. Одоо тэгтэл бид нэг 1000-аас 1050-аар ер нь үйлдвэрчнэр 1000-аас доош авч байгаа. Одоо том үйлдвэрүүд бол одоо нарийн бовны үйлдвэрүүд бол. Тэгэхээр бид нэг хасах 50-100 төгрөгний баг алдагдaltaа гэдэг чинь хасах ийм алдагдaltaа ажиллаад маш хүнд байдалд одоо орчиход бид нэр байж байна. Тэгэхээр хүн судалдааны салбарын аж ахуй нэгжийн төлөөлөл төр татварын бодлогоор дэмжлэг үзүүлэхийг хүссэн юм. За тэдний санаа бодлыг сонсны дараагаар ерөнхий сайд оюун эрдэнэ альва шийдвэрийг ярилцаж гаргахгүй бол бодит байдалд эерэг болон сөрөг талаас нөлөөлдөгөө. Бүхний хөнгөлөлд чөлөөлөд явах юм бол улс таахгүй. За та бүхэн шийдлийн гаргаад саналаа өгөөрэй. Асуудлыг богино хугацаанд шийдээд явна гэсэн тайлбарыг тэрээр өгсөн юм а. За зөвхөн үрдэг сонгогдож байгаа үзэгчтэнд баярлалаа. Инфляц төв банкны зорилтоос давж цар тахлаас үүссэн хөлийн саад өнөөдөр ч гэсэн үргэлжилсэн хэвээр байна. Олон улсын хямралт нөхцөл байдлаас үүсэлтэй гол нэрийн бараа бүтээгдэхүүний хангамж нийлүүлэлтийн хомсдол сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийн зүслийг богино хугацаанд хэлэлцэн баталсан. За өнөөдрийн үүссэн үнийн өсөлтийн шалтгаан, за мөн төрөөс яаралтай гормор баталсан хуулийн хүлээлт зэрэг зэдвэр зочны ярилцлагын цагаар хөтөлбөр үргэлжлэх гэж байна. За бид өнөөдрийн онцлог зөвчнөөр үндэсний статистикийн хорооны дарга бат даваатай инфляцийн нөхцөл байдал за түүний үр дагавар за шалтгаан нөхцлийн талаар ярилцсоолоо. Яг нэгдүгээр үлрэлийн дүн мэдээ гарлаа. За тэгэхээр инфляци бол улсын хэмжээнд 14.1% Улаанбаатарт бол 15% даваад явцсан байна. Яг өнөөдрийн энэ Монгол банкны зорилтоос давсан нийт инфляцид эзэлж байгаа гол одоо шалтгаан нөхцөл ямар ямар бараа бүтээгдэхүүн дээр гол нь нөлөөлж байна. Нийт одоо энэ инфляцийн сагсанд хэрэглээний сагсанд ордог 373 бүтээгдэхүүний 200 орчим буюу одоо талаас илүү нь бол импортын бараа бүтээгдэхүүн байдаг. За энэ импортын бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт бол энэ инфляцийн талыг юм хэрэгтэй тайлбарлаж байгаа. 51%-ийг тайлбарлаж байгаа гэсэн үг. За нөгөө талаараа инфляцид бас нөлөөлж байгаа гол зүйл гэх юм бол хүнсний бүтээгдэхүүний үнийн өсөлт байгаа. Ялангуяа одоо хүнсний импорт төр дотор нарийн нөгөөний үн бол маш өндөр өсөлттэй явж байгаа. За жишээлбэл луун гэхэд бол нодлонтой харьцуулахад бол үн 96% өссөн ийм үзүүлэлттэй. Яагаад Орос Украины зэвсэгт мөрөлдөөнтэй холбоотойгоор бол дэлхийн даяар бол түүхийд за энэ дотроо
хүнсний өмнө бол нэлээ өсөх эрсдэлтэй болоод явсан. Орос Украин хоёр маань өөрөө бол дэлхийн хүнсний хангамж, хүнсний нийлүүлэлтэд нэлээ том тоглогч хоёр улс байгаа. Импортын гаралтай одоо инфляц дээр бол бид бол хийж чадах арга хэмжээ бол бас хайрцангуй бага. Гадна талтаа үн өссөн тохиолдолд бол энэ үнийг бид одоо эдийн засгтээ шингээж ахвал одоо шаардлагатай. Харин дотоодын бараан дээр хайрцангуй нийлүүлэлтийг тасалбуулахгүй байх. За үнийн өсөлтийг нь бол тогтворжуулах бол арга хэмжээг авах зорилгоор бол улс их хурлаас өнгөрсөн 7 хоногт бол тэр хууль баталсан гэж харж байгаа. За энэ хууль дотор бол мах, гурил, за шатхуун гэдэг гурван үндсэн одоо бүтээгдэхүүнийг оруулсан байна. За ингээ харахад бол энэ хоёр үнийн бүтээгдэхүүн маань өөрө мах, гурил хоёр бол яг одоо амжиргааны төвшин доогоор өрхөд төр бол нийт хүнсний зардлынх нь 75% орчим хувь эзэлдэг бас нэлээ жинтэй одоо гол одоо хүнсний хэрэглээний бүтээгдэхүүн байна. Яг яралтай гурмаар баталсан энэ хууль дээр бас нар ургамлын тосны бүтээгдэхүүнийг бас экспортыг нэмэгдүүлэх, дотоод үйлдвэрлэгчдэд дэмжих гэж яг явж байна. Яг энэ гурван бүтээгдэхүүн дээр эзэлж байгаа, яг өнөөдрийн инфляц дээр эзэлж байгаа хувь хэмжээний ямар гэдэг юм бол. Тэгэхээр мах маань бол нийт хэрэглээний дунд 8.5% эзэлдэг байна. За тэгэхээр махны үнийн өсөлт бол ерөөдөө жилийн 14.4% инфляцийн 1.6% бол эзэлж байгаа гэсэн. За гурил, гурилан бүтээгдэхүүний хувьд бол хэрэглээний сагсны 2% эзэлдэг. За гурилын үн бол харьцангуй тогтвортой байгаа боловч харин талхны үн бол бас сүүлийн өдрүүдэд бол нэмэгдээд байгаа. Тэгэхээр магадгүй одоо энэ хууль батлагдсантай холбоотой жишээлбэл зарим одоо хүнсний бүтээгдэхүүний түүхийн галийн татвар дээр хөнгөлт үзүүлэх, за аж ахуйн нэгжүүд дээр зээлийн дэмжлэг өгөх гэдэг энэ арга хэмжээнүүд бол хавдна гэж ойлгож байгаа. Хүнсний хангамжийг бол тасалдуулахгүй байх тал дээр бол эрг үрдүн магадгүй авчирч магадгүй. А тэгтээ нэг юм бол бид санах хэрэгтэй юу гэхээр бидний өнөөдрийн сонгосон эдийн засгийн зарчим бол чөлөөтэй эдийн засаг. Энэ бол одоо үнээр бид нэр тохиргоо гэж яддаг. Тэгэхээр үнийг бол одоо энэ хууль батлагдсанаар талхны үнэ 1600 төр ч юм уу барьна гэсэн бол ойлголт байхгүй. А харьцангуй хууль бол одоо үнийн өсөлтийн хурдцыг сааруулах чиглэл одоо эрг үрдөнгөө өгөх болов уу гэж харж байгаа. Цар тахлын дараа яг нь геополитикийн асуудлаас шалтгаалan та дөрөв хэллээ одоо хүнсний гол дэлхийн зах зээл дээр гол тоглогч нь хоёр улсад үүссэн нөхцөл байдлаас ер нь нэгэн хүнсний байгууллагаас гаргасан судалгаагаар цаашд ер нь үнийн өсөлт яг нь хүнсэн дээр ялангуяа ямар үнийн өсөлт үзүүлэх юм прогноз төлөв байна. Энэ ганцхан Монголд биш ер нь олон улсад дам нөлөө нь үргэлжлүүлж байгаа гэж ойлгож болох. За энэ хоёр улс маань дайн эхлэлтэй дээр шатгаалаад ургац цалтх нь бол тодорхой. За өнгөрсөн 2-7 өдрийн юм бол Украин зарлжлаа штэ. Нийт ургацгаа 40 орчим байг бол бид нэг жил алдахна гэдэг дайнаас шалтгаалаад. Тийм учраас бол улс орнууд юу зөвлөж байна гэхээр эмзэг бүлийн иргэдтэй бас илүү анхаарал хандуулж тэр зорилттой бүлэгдийг үсрэглэнд нэрвэтэхгүй байх, хүнс төжилийн дутагдалд орохгүй байх тал дээр анхаарах чая гэдэг тийм зөвлөмжийг аргасан. Ийм арга хэмжээ авахгүй тохиолдолд дэлхийд даяар хүнсний одоо хомсдолд орсон иргэдийн тоо 8-13 сая хүнээр нэмэгдэх эрсдэлтэй байна гэдэг мэдээлэл гараад байгаа. За тэгээ энэ нөхцөл байдлаа холбоотойгоор ерөөхдөө хүнсний бүтээгдэхүүний ялангуяа буудаан төрлийн бүтээгдэхүүний үн энэ жил бол өсөх магадaltaй, магадгүй 23 оноос бол өсөлт цааш эргэж одоо бууж магадгүй гэдэг төсөөллийг бол нэгдсэн үндэсний байгууллагын хүнсүүдэд аж ахуйн байгууллаас гаргасан байна. За тэгээ улс орнуудад өгж байгаа гол зөвлөгөө юу байна вэ гэхээр хүнсний хангамж нөөц бүрдүүлэх, за нэг улсаас хамааралтай байсан бол тэрийг төрөлжүүлэх гэх мэт одоо зөвлөмжүүдийг өгсөн харагдчихлаа. Хөтөлбөрийн дараагийн хэсэгт анхаарал хандуулна уу? Тэгэхээр манай улсын эдийн засгийн том хөшүүрэг бол банкнаас гадна хөрөнгийн зах зээлээ. За гэвч сүүлийн 30 жил хөрөнгийн зах зээлийн талаарх иргэдийн ойлголт оролцоо тааруу байсан. Харин иргэд хөрөнгийн зах зээлийг эд сонирхож судлаж эхэлсэн энэ үед Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн санаачилгаар Ногоон сум аянг орон даяар өөрнүүлж эхэллээ. Аян Улаанбаатар хотод үргэлжлэж байна. За энэ хүрээнд өнөөдөр олон нийтийн төлөөлөл анхудаага Монголын хөрөнгийн биржийн цан цохилоо. 2 1 заавар. Хөрөнгийн биржээр өнөөдөр 35 хувьцаат компани энгийн арилжаагаар үнэт цаас арилжлаа. Өдөр бүр энд шин түүх бичигддэг. Учир нь Монголын хөрөнгийн зах зээл ногоон сумаар өсөж байна.
Энэ өсөлтөөс хүн бүр хүртэж ашиг олоход ногоон сум төслийн банк танд туслана. Одоо манай арилжааны банкуд олон нийтийн болох одоо энэ томоохон ажил хүлээгдэж байгаа энэ цаг үед түнчлэн төр засгаас гарсан шин сэргэлтийн бодлогын хүрээнд бол энэ төрийн өмчит компаниудыг олон нийтийн хялтад шилжүүлэх. За цаашлаад энэ үндсаасны зах зээлийн орчинд одоо мөрдөд хамгийн гол хувь болох энэ үндсаасны зах зээлийн тухай хувь нэмэлт өөрчлөлт оруулах. Түүнтэй холбогдсон одоо энэ татварын орчин шинжлэх ухааны гих мэтлэн маш том том бодлогын ажлууд явах гэж байгаа. Энэ цаг үед бол энэ нэвтрүүлэг хийгдэж байгаа нь өөрөө бол маш цаг одоо цагаа олсон, маш зүг зүйтэй алхам болж байна гэж бид бүхэн талархан хүлээж авч байгаа. Өнөөдөр яг энэ хөрөнгийн зах зээлийн нэг дахин одоо томрох гэж байгаа энэ том тесрэлт бол үнэхээр энэ таван том банкны одоо IPO болно. Банк болгон бол нэг их найдын ер нь бол одоо хөрөнгийн хэмжээгээр үнэлэгдэх бах. Тэгэхээр бол өнөөдөр хөрөнгийн зах зээл маань бол 10 их найдаас дээш гараад явах энэ том тесрэлт болох гэж байгаа маа. Үнэхээр хөрөнгийн зах зээл гэдэг зүйл цалингаас гадна нэмэлт орлоготой болох гэсэн ер нь хэн бүхэнд нээлттэй зах зээл байх ёстой юм шүү. А үүний тулд суур мэдлэгийг нь хөрөнгийн зах зээл дээр оролцох эхлэлийг нь гарааг нь үндэсний телевиз хөрөнгийн зах зээлийн оролцогч талууд болох санхүүгийн зохицуулах хороо Монголын хөрөнгийн бирж үндсаасны төвлөрсөн хадгаламжийн төв болон Монголын үндсаасны арилжаа эрхлэгчтэй холбоо зам мөн арилжааны IPO-г хийх гэж байгаа 5 банкны төлөөлөлтөд хамтран энэ удаад бид нар мэдлэг мэдээллийг олох гэж ажиллаж байгаа та баяртай байна. 21 аймаг Улаанбаатар хотын 9 дүүрэгт ногоон сум төслийн баг хурч очиж танд хэрэгтэй хөрөнгийн зах зээлийн мэдлэг мэдээллийг олох юм. Өвөр хангай, Арангай аймагт ажилласан ногоон сум аяныхан өнөөдөр нийслэлийн салбартаа тэргүүлэгч залууст хөрөнгийн зах зээлийн талаар сургалт хийлээ. Өнөөдөр тэ Монголын одоо бас одоо нэр бүхий том банкнууд хувьцаат компани болж байгаа нь бол ард иргэдэд бас айгүй тийм таатай мэдээ санагдаж байна. Тэгээд мэдээж одоо энэ үнэт цаас бий хувьцааг авалгүй яах вэ? Одоо бид нар чинь бас тэгээд энэ талаар бас мэдээлэл өгч олон нийтэд маш олон сургалтуудыг явуулж байгаа нь бол талархал илэрхийл. Хөрөнгийн зах зээл дээр хөрөнгийн зах зээл гэж бодохоор хүмүүс боддог юм шиг маш их мөнгөөр орох хэрэгтэй энэ гэдэг. Тийм биш хүн өөрийнхөө алдаж болох мөнгөөр орсон ч болно. Тэгээд нэг өдөртөө хоол идэх мөнгөөрөөч хөрөнгийн зах зээл рүү орж болох байхгүй. Тэгэхээр тэр мөнгөө арай жоохон өөр тийм юм зарцуулаад эхлэх юм бол нийт ард түмнэр ороод эхлэх нь нэгдүгээр хөрөнгийн зах зээл маань ерөнхийн нөгөө одоо юу гэж хэлдэг объем гэдэг чинь орсоор тэр нь өснө. А хоёрдугаар хүмүүс бас хөрөнгийн зах зээлээс тэ бусад одоо хэрэггүй төсөл рүү хийж бадарсан мөнгнөөс хамаагүй илүүгээр мөнгө их боломж гарах боломжийг бүрдүүлчих юм одоо гэж боддог шүү дээ. Цаг үетэйгээ уялдаад ингээд хөрөнгийн зах зээл улам идэвхтэй болж байна, сонирхолтой болж байна. Олон бүтээгдэхүүнүүд шинээр нэг одоо нэрвэж байгаа юм байна. Дээрээс нь яг ингээд төрийн зүгээс маш том ингээд шийдвэр гаргаад их хурл дээр тэ шийдэл төрийн зүгээс гарц гаргаад ингээд Монголын топ компаниуд IPO гаргаж байна шүү дээ тэ. Тэгээ энэ бол нэг маш том дэвшил байхгүй юу? Өнөөдөр би ногоон сум төслийн хүрээнд энэ нөгөө нэг Монголд нэлээд дээгүүр ирэмблэгдэж байгаа ашиг орлогоороч тэр харилцагчд үйлчилж байгаа хүрээгээрэж тэр нэлээд дээгүүр ирэмблэгдэж байгаа таван том компани хувьцаат компани болох гэж байгаа тухай мэдээллийг анх удаа эндээс мэдэж авсан. Энэ бол иргэд бидний хувьд маш том боломж гэж харж байгаа. Хөрөнгийн зах зээл биднээс хол зөвхөн мөнгөтэй хүмүүс оролцдог гэдэг ойлголт нийгэмд түгээмэл. Гэвч хувьцаа худалдаж авч өөрт болон улсын эдийн засагт хувь нэмрээ оруулахад та заавал их мөнгөтэй баян байх албагүй. Гагцгүй албан ёсны бүртгэлтэй брокер дилдерийн компанид данс нээж халаасны мөнгөөрөө л арилжаанд оролцож болно. Мөнгөө өсгөж магадгүй саятан болох боломжийг хаан, хас, голомт, төрийн болон худалдаа хөшлийн гэсэн системийн 5 банк танд олоход бэлэн болсон байна. Дашрамт дуулгахад ногоон сум аян энэ сарын 6-аас 7-ны өдрүүдэд дархан Эрдэнэт хотод үргэлжлэнэ. Энэ үеэр иргэд та бүхэн өөрт байгаа хувьцааны дансаа шалгуулж ноогдл ашигтай эсгээ мэдэх бүрэн боломжтой. Сонгуулийн тухай хууль болоод улс төрийн намын тухай хуульд өөрчлөлт оруулахын тулд үндсэн хуулийн суур зарчмуудыг эргэн харах ёстой гэж судлаачид үзэж байна. Мажоритар тогтолцоогоор сонгууль явуулах нь зөвхөн улс төрийн томоохон намуудад ашигтай. Жижиг намуудын боломж алдагдаж, сонгогчдын санал өнгөддөг гэж зарим судлаачид үзэж байна. Улс төрийн намуудын оролцоог тэгш хангахын тулд улсын хурлын сонгуулийг пропорционал буюу хувьтэнцүүлсэн зарчим тулгуурлах, аль эсвэл холимог системээр явуулах нь зүйтэй гэж Монгол үндэсний ардчилсан нам үзэж байна. Улсын хурлын 90% бүрдүүлээд байгаа ардын нам хэд 35% санал авсан байгаа байхгүй нийт иргэдийн. Өнөөдрийн энэ тогтолцооч юм бол хүн ярддаг, тойргоон тоогддаг,
төргийнхөө сонгогчдыг халамжаар өгчдөг. Тэгээд дахин сонгогдох нөхөө авахдаг нэг ийм л тохиолдсон. А профессионал элемент орсноор бол үндэсний хэмжээний томоохон бодлогууд, улсын хөгжил дэвшлийн том төслүүд, тэгээд улс орныг нэг хэмээ үзэж одоо томоохон институт байдлаар судалгаа хийж, институт байдлаар улс төрийн намууд бодлогоо гаргаж хэрэгжүүлдэг талаараа бол маш том давуу талтай. Өнөөдөр улс төрийн намын тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулахар ярьж байна. Гэхдээ ганц хоёр хуулийг барьж авч өөрчлөснөөр сонгуулийн тогтолцоонд эерэг өөрчлөлт гарахгүй. Өнгөс төдий засвар болно гэж улс төрийн намууд байр сууриа илэрхийллээ. Намуудын сонгуульд авсан нийт саналыг харгалзаж тодорхой тооны суудлыг хуваарилдаг систем рүү явахын тулд үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах шаардлагатай гэлээ. Улс төрийн намын хуулиндаа жишээ нь сонгуулийн хуулиндаа жишээ нь одоо пропорционал сонгууль гэж хийчихье гэж бодъё л доо. Тэгэхээр үндсэн хуулийнхаа улсын их хурлын гишүүнийг шууд сонгоно гэсэн толгоор зарчимтай зөрчилт учраас үндсэн хуульд жишээ нь пропорционал элемент оруулж ирэхин тулд гэтэл үндсэн хууль өөрчлөхөөс өөр аргагүй болчихгүй. Хууль тогтоогч нарт хэд хэрэг мэдлэл өгөөд бүх томилгооны эрх мэдлийг өгж байгаа учраас гүйс засгал буюу засгийн газар өөрөө их хурлын томилгооны хараат болж байна. Шүүх өөрөө их хурлын томилгооны хараат болж байна. Тэгэхээр томилгооны хараат шүүх эрх мэдлэл гүйс засгал бол үйл ажиллагаа шударга явуулж ард түмнийхээ санал хүсэлгийн илэрхийлэл болно гэж эргэлзээтэй байгаа. Энэ гурыг харилцан тэнцвэртэй болох ганцхан арга зам бол өнцөө хэлэндээ зөв зохицолцоо хийгээд томилгооны хараат байдлаас шүүхийг болоод засгийн газрыг гарах хэрэгтэй. Өнөөдөр улс төрийн намын тухай хууль, сонгуулийн тухай хууль болон Монгол Улсын үндсэн хуулийн уялдаа холбооны талаар судлаачд хилцүүлэг өрнүүлж саналаа солилцсон юм аа. Үзэгчтэй хөтөлбөрөө бид хөдөө аж ахуйн болонгаар үйлчлүүлж байна. Засгийн газраас энэ жил хүнсний ногоо тариалан эргэлтэгчд цогц байдлаар дэмжлэг үзүүлэхээр болсон. Хаврын тариалалд эхлэхэд үрийг нь 80% хөнгөлөлтөй олгож баг хүүтэй зээлд хамруулах болно. Намар ургацсан хурааж авахд тон тутамд нь 100 мянган төгрөг өгөхөр болсон. За энэ дэмжлэгт хамрагдах хүсэлтэй олон ногоочд байгаа ч гэсэн хүртээмж тимч хангалттай болс байгаа юм а. За энэ сэдвийг хөдөө аж ахуйн болонд хөндөхөр манай сэтгүүлч Сүхбаатар ажиллаж байна. Оройн төргөө Сүхбаатараа. Оройн төргөө. За сая хэлсэнчлэн манай ногоочдод маань хүртээмж тимч хангалттай болс байгаа гэж байна. Яагаад хүртээмжийн тим хангалттай болс байна? Тэм боломж нь өссөн алга уу? Яг ногоочдын хувьд бол одоо үслэгээ хийцэн үслэгээ ил талбайд одоо шилжүүлж идэг эрт ургацын одоо ногоогоо шилжүүлж идэг ийм одоо цаг үе. Энэ үед бол одоо эдийн засгийн дэмжлэг бол одоо чухал байдаг л та. Тэгээ яг энэ хүртэмжийн тухай бид нар сурвалж үлдэж байгаа. Энд маа найруулагч одоо граф өгөн 5 галуун одоо тариалт хийхэд саяын дэмжлэг яаж очих юм бэ гэдэг зүгээр дүр зургийг үзүүлж байгаа. За 5 гал одоо талбайд луун тарихад 15 кг үр хэрэгтэй болдог. За 1 килограмм үрийг одоо 50,000 гараа гэж бодох юм бол 750,000 төгрөг болж байгаа жишээтэй. Гэтэл одоо сая үрийг нь 80% одоо хөнгөлөөд өгье гэж ярьж байна. Гэтэл хөнгөлт 80% хөнгөлснөөр нөө 750,000 төгрөг 200,000 болж одоо буурч байгаа ийм одоо тоо үзүүлэлт байгаа. За мөн одоо зээлийг өгнө гэж ярьж байгаа. Баг хувийн хүүтэй зээл өгье гэж ярьж байгаа. Тэр нь бол 5 га газарт нэг 40 орчим сая төгрөгийн зээл олдох одоо боломжтой гэсэн ийм тооцоо судалгаа гарсан байдаг. За энэ бол одоо 3% одоо хүүтэй байгаа. Зөвхөн хүүн сая 200,000 төгрөг болох одоо жишээтэй ийм одоо дэмжлэг байна. За мөн одоо 5 га газарт 15 тонн ургац одоо хураасан тохиолдолд намар одоо ургацаа хураагаад зах зээлд борлуулсан тохиолдолд тон тутанд нь 100,000 төгрөг өгье гэсэн ийм урамш дэмжлэг явагдаж байна. Эндээсээ харахад бол маш тийм цогц ийм дэмжлэг одоо харагдаж байгаа. Жишээлбэл бид нар 3% зээл авсан ногоочин за урамшуулаараа зөвхөн зээлийнхаа хүүг одоо төлчих жишээтэй ийм одоо зураг харагдаж байгаа. Энэ бол энийг бол энэ дэмжлэгийг бол ногоочин болгон одоо авахыг хүсэж байна. За сумд очсон орон нутгад очиход бол банкнд одоо ногоочдын метрал одоо тэнд очих одоо ногоочд бол харьцангуй их байгаа нь бол харагдаж байна. Бид нэр одоо Төв аймгийн Борнуур сумын агрономчтой холбогдож тодорхой мэдээлэл авсан. Энэ хэр зэрэг одоо хүртээмжтэй байна вэ гэдгийг тодорхойлсон байгаа. Энэ яриг одоо хөргий. Манай сум гэж юм юу болсон байгаа. 400 га-гийн хүснэ ногоо өгч хэлсэн. Тэгэхэд би яг сая миний юм дээр бол эртэн 4 га бүх хэсгийн мөр ирж байгаа. Банкнаас зээл авахд ямар амар бэрхшээлтэй байгаа, өөр ингэж олдохгүй байгаа талаар ингээд хүмүүс амар яг тэгээр ингээд бухимдалтай байгаа байхгүй юу? Лимит өнгөрсөн жил шиг лимит ирсэнгээд хүмүүс бас хартнаад хартнаад жадаг. Яг хүн болгонд бол яд хөвдгөө. Тэгээ нөгөө нэг хөдөө орон нутгийн дээр чи эдийн засгийн зээлээ бичиж байгаа хүмүүс нь аягүй юм.
За энд одоо тоо үзүүлэлтийг бас харуулъя гэж бодож байна. Хэдийгээр энэ дэмжлэгийг зохис байдлаар өгж байгаа ч гэсэн тоо хязгаартай байгаа. Зөвхөн хязгаарыг одоо ганцхан жишээн дээр үзүүлэхэд манай улсад хүнсний ногоо тариалахад нийтдээ 660 тонн үр өгөө хэрэгтэй байдаг. Энэ 660 тонн 80% дэмжлэг үзүүлэхэд улсаас 20 гаруй тэрэм төгрөг одоо шаарлагдтай байна. А одоо энэ удаа бол засгийн газраас бол 82 тонн үр авахд л 80% хөнгөлтөө үзүүлнэ. Энүүнд 1.3 тэрэм төгрөгийн одоо хөнгөлт үзүүлнэ гэсэн юм тоо үзүүлдэг. Энэ бол тийм учраас 80% үрийг одоо үрийг 80% хөнгөлтөө олгоно гэдэг бол тодорхой хэмжээний хязгаартаа олгох юм байна гэдэг бол энэ тоо үзүүлэлтээс дарагдж байгаа. За баярлалаа Сүхбаатар. За өнөөдөр хөдөө аж ахуйн болонд манай сэтгүүл Сүхбаатар та бүхэнд хүнсний ногооны урамшуулын талаар мэдээлэл өглөө. За дараагийн мэдээлэл био нүүрстэй холбоотой сонирхолтой мэдээлэл байна. Тэгэхээр жил бүр малаас ялгардаг 57.5 сая тонн жийвх буюу аргал. За хомоолны 50% ашиглан жилдээ 8.6 тонн био нүүрс хийх боломжтой эрдэмтэд судалсан байна. За мөн хаягдл яс, сүрэл, мод зэргээр био нүүрсний төрлийг нимсэн байна. За хамгийн гол нь био нүүрсийг ашиглан хөрсний бохирдол усны хатуулгыг бууруулах боломжтой хөдөө аж ахуйн салбарын эрдэмтэд тогтоосон байна. Жишээлбэл хаягдл ясыг хүчилтөрөгч хязгаарлагдмал технологиор боловсруулж био нүүрс гарган авчээ. Энэ бүтээгдэхүүн ус агаар шингээж нэвтрүүлэх чанар өндөр учраас хөрсний усыг хадгалах, үнэр шингээх, за био бортог байдлаар мод үржүүлэх, бойжуулах ажлыг үрдүнд хүргэх ач холбогдолтойг хилж байна. Хөдөө аж ахуйн гаралтай хаягдлыг баг температурт хүчилтөрөгч багтаа орчинд боловсруулахаар органик нүүрс төрөгч нь органик биш нүүрс төрөгч рүү хэлбэрч хилдсэн ийм бүтээгдэхүүнийг био нүүрс гэж хэлээд байгаа. Ясыг пиролизийн процессор био нүүрс болгон гаргаж аваад энийг усан дахь хүнд металлыг адсан урвсэл шингээх, хөрсөн дахь хүнд металлыг адсан урвсэл шингээх, мөн хатуулаг ихтэй говийн бүсийн усны хатуулгыг бууруулах чиглэлээр судалгааны ажил хийж байгаа. Манай улс малын эм бэлтэмлийнхээ 90% импортоор авдаг. Тэгвэл био нүүрсэнд цуурилсан бэлтэмлийг малын эмнэлгийн салбарт хэрэглэх боломж бүрджээ. Шинжилгээний технологийн сан энэ хүү төсөлд бол 89 сая төгрөгийн санхүүжилт болгосон. За мэдээж хэрэгэд энэ 89 сая төгрөгийнхөө одоо үр ашиг нь бол одоо тэрнээсээ хэд дахин илүү байгаа гэж бид бол харж байгаа. Цаашдаа бол энэ шинжилгээний технологийн сан технологийн туршилт зөвшөөрлийн төслийн хүрээнд одоо грант болон усад төрлийн дэмжлэгүүдийг одоо 100% болгоод явна. 2014 оноос хойш эрдэмтдийн био нүүрсний судалгааны ажил импортыг орлох бүтээгдэхүүн болж байна. Иймээс эрдэмтдийн шин санаагаар бий болох бүтээгдэхүүн үйлчлэгийг цаашид дэмжиж ажиллах тал дээр анхаарах юм байна. Малын одоо тижэл улс орох замын өвчнө үеийн карбитин бэлтэмлэл хэрэгэлсэнээр гадаадаас орж ирж байгаа бэлтэмлийн бараг одоо ер нь 10% бол өстөө нөхөж өөрөөр хэлбэл энэ одоо утгаараа бол бас гадаад руу одоо валют гарахгүй байх, өөрийнхөө одоо үндэсний технологитой бүтээгдэхүүнийг хэрэглэх юм бүрэн боломж бий болж байгаа юм. Байгалийн гаралтай түүхэн хийдүүдээр хийж байгаа учраас сайлийн үнэт гэдэг юм уу, махны чиглийн үхэрч гэдэг юм уу, ийм одоо зориултэр хэрэглэхэд бол нөгөө химийн бодистой адил үлдэгдэл үүсэхгүй. Шинжлэх ухааны технологийн сан био нүүрс шиг байгаль орчныг хамгаалах, импортыг орлох, шинжлэх ухаанд суурилсан 360 гаруй төслийг дэмжиж ажиллах зорилт тавьжээ. Үзэгчдээ хөтөлбөрөөр бид олон улсын мэдээлэлээр үргэлжлүүлж байна. Өнөөдрийн олон улсын мэдээллийг манай томч Ариун Чим бүхэд бэлэн болсон байна. Орой мэдрэгээ. Орой мэдрэгээ. За тэгэхээр нэгдсэн үндэсний байгууллагын тэргүүн Антони Гутерреш өөрийн биеэр Украин улсад очисон байна. За ямар шалтгаантай очисон талаар бас үзэгчдээ мэдээлэл өгөөч. За хамгийн гол зорилго бол Украинд дахь хүмүүлийн хямралыг зохицуулахад нэгдсэн үндэсний байгууллагын оролцоог одоо хангах, улам нэмэгдүүлэх ийм одоо зорилгоор Украиний эрх баригчтай хилцээ хийх гэж очиж байна. Энэ айлчлалтай холбоотой мэдээллийг эхэнд нь хүргэе. За нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Антони Гутерреш Оросын холбооны улсаас Польшоор дамжиж Украинд очлоо. Тэрээр өнөөдөр Украиний ерөнхийлөгч Володимир Зеленский гадаад харилцааны сайд Димитро Кулеба нартай уулзалт хэлэлцээнд орох гэж байна. За нэгдсэн үндэсний байгууллага болон Украиний хэлэлцээний гол агуулга нь бүслэлтэнд байгаа Мариуполь хотоос энгийн иргэдийг нүүлгэн шилжүүлэхэд аюулгүй байдлыг нь хэрхэн хангах вэ гэдэгт төвлөрч байгаа болов уу гэж олон улсын хэвлэлүүдэд таамаглаж байна. Нэгдсэн үндэсний байгууллагын тэргүүн Киевд Украиний ерөнхийлөгчтэй уулзахын өмнө дайн тэмцэлд сүйтсэн Украиний нийслэл Киев хотын зах, мөн эргэн тойрны хот суурингууд, за Буча районы Бородянка хотод очиж нөхцөл байдлаа танилцсан байна. За Украиний албаныхан сайхан болсон тулаан ямар хор хохирол учруулсныг нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн даргад харуулжээ. Гутерреш 21-р зуунд дайны хүлен зөвшөөрөх ямар ч боломжгүй гэж Бородянка хотод албаныхантай уулзах үедээ мэдгдсэн байна.
Нэгдүнцний байгуулгын нөхцөл байдлыг намжаах, Украйны хямралыг инх тайван замаар шийдвэрлэхийн төлөө чармааж байгаа. Энэ хүрээндээ Гутерреш хүмүүнлийн тусламжийг нэмэгдүүлэх, Дайны бүсээс ингийн иргэдийг нүүлгэхэд аюулгүй байдлыг хангахын төлөө шаргуу ажиллана гэдгээ мэдэгдэж, Дайныг зогсоохыг Украинд ирэхийнхээ өмнө Twitter хуудасаараа дамжуулан талуудад хандаж уриалжээ. Тэрээр энэ 7 оны мягмар гарагт Москвад Орсын улмын ус ерөнхийлөгч болон гадаад харилцааны сайд нартай уулзалт хэлэлцээ хийсэн. За хоёр тал Украйны Мариупол хотоос ингийн иргэдийг нүүлгэн шилжүүлэхэд нэгдүнцний байгууллага болон олон улсын улаан загалмай нийгэмлэгийг оролцуулахар зарчмын хувьд тохирсон байна. Мөн тэд нэгдүнцний байгууллагын хүмүүнлийн асуудал зохицуулах газар болон Орсын батлан хамгаалах яамд хооронд дараагийн хэлэлцүүлгийг зохион байгуулахар тогтжээ. Нэгдүнцний байгууллагын хэвлийн төлөөлөгч өчигдөр мэдээлэл хийхдээ хүмүүнлийн асуудал зохицуулах газар Орос Украйны эрх баригчтай энэ асуудлаар хэлэлцээ явуулж байгааг мэдэгджээ. За өнөөдөр үдээс хойш Украйны батлан хамгаалах яам Орсын арим давшилтын хурдаа ахиулж бараг бүх фронтоор давшилтаа эрчимжүүлсэн тухай мэдгдсэн байна. Орсын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путин Украйны цэрэг дайны байдалд хөндлөнгөө суралцах юм бол хатуу хариу цохилт өгнө гэдгээ анхааруулсан тухай Al Jazeera, Associated Press зэрэг олон улсын хэвлэлүүдэд мэдээллээ. Тэрээр Украинд ямар ч одоо улс хөндлөнгөө суралцаж Оросд стратегийн аюул занал учруулах юм бол бидэнд хиндэж байхгүй бүх хэрэгсэл байгаа. Шаардлагатай бол үнийг ашиглах болно гэж мэдгджээ. За энэ нь Оросын баллистик пуужин болон цөмийн зэвсгээ хилж байгаа одоо алхмаа гэж BBC тунцаллаа. Орсын холбооны улс 2-р сарын 24-нд Украинд цэргээ оруулж удалгүй цөмийн тогтоом байрах хүчээ бэлэн байдалд оруулах үүргийг ерөнхийлөгч Путин айрамдаа өгсөн. Үүнийг Украины холбоотнуудыг татагдан орохгүй байхыг анхааруулсан Путиний анхааруулга байсан гэж ажиглагчд дүгнэж байгааг BBC донцолсон байна. За өнгөрсөн 7 хоногт Орсын холбооны улс Украины зүүн хязгаар Донбасста хяналтаа тогтоохын төлөө өргөн цар хүрээгээр давшилт эхлүүлсэн. Америк нэгдсэн улс Германы Рамштайнд өөрийн холбоотон түншүүд гээд 40 гаруй улсыг нэгтгэсэн дээд хэмжээний уулзалт хийж Украинд үзүүлэх зэвсгийн дэмжлэгээ нэмэгдүүлэхээ амласны дараахан за Путин Украинд чухал экспортоо хөшүүрэг болгож байна гэж ажиглагчид үзэж байна. За Украины холбоотнууд сүүлийн үед зэр зэвсгийн тусламжаа эрс нэмэгдүүлээд байна. Герман улс хүртэл Украины байдалд баримтлаж байсан бодлогодоо эрс өөрчлөлт хийж Украинд хүнд зэвсэг нийлүүлэхэ мэдэгджээ. За эдгээр зэвсгийн тусламж Украины зүүн бүс нутагт явуулж байгаа Оросын цэрэг дайны ажиллагааны хүчийг сулруулж байна гэж өрөндийнхэн дүгнсэн байна. Европын комиссийн ерөнхийлөгч Урсула фон дер Лайн ийм нөхцөл байдалд Европын комисс гишүүн улс орнууд болон түншүүдтэйгээ нэгт уялдаатай ив санааны нэгдлийн үүднээс бэлтгэж ирсэн бид одоо хариу арга хэмжээг бол тун удахгүй нэгдмэл байдлаар уян хатан зохицуулалтаагаар авах болно гэдгийг мэдгдлээ. Мөн Европын холбоо Оросын энэ алхам бол байгалийн хийнээс нь хамааралтай байдлаа нин даруй бууруулж ногоон эрчим хүч рүү шилжих үйл явцыг төрөгсгөж өглөө гэж дүгнэж байна. Харин Кремлийн хувьд бол өрнөдийн улс орнуудын нөхөрсөг бус алхмуудын улмаас Орос байгалийн хин экспортоо зогсооход хүрсэн гэдэг байр суурь илэрхийлжээ. НАТО болон Европын холбоо аль алинх нь гишүүн Болгар, Польш улсуудад байгалийн хий нийлүүлэхэд зогсоосныг Оросын сүрдүүлэг гэж Европын комисс тодорхойлж байна. Польш, Болгар улсууд байгалийн хийн төлбөрөө рублээр төлөхөөс татгалцсан учраас Газпром компани эдгээр улсуудад байгалийн хий нийлүүлэхэд зогсоож байгаагаа мэдгдсэн юм. Түүнчлэн Москва цаашид бусад улс орнуудад ч гэсэн рублээр төлбөр тооцоо хийхгүй бол хий нийлүүлэхэд зогсооно гэдгээ анхааруулжээ. Кремль Европын улс орнууд рублээр төлбөр тооцоогоо хийхээс татгалзаж байгаа нь өөрсдөд нь хохиролтой гэж мэдгдсэнийг ТАСС уламжилсан байна. За Орос нөхөрсөг бус гэсэн англилд оруулсан улс орнуудаа байгалийн хийн төлбөрийг зөвхөн рублээр хийхийг шаардаж байгаа. Үүнийг Европын комисс одоо хэрэгжиж байгаа 20 арга хэмжээг зөрчсөн алхам ихэнх гэрээний төлбөрийг евро эсвэл Америк доллараар хийхээр заасан байдаг учраас ийм гэрээ байгуулсан компаниуд Оросын шаардлагыг хүлээн зөвшөөрөх учиргүй гэж үзэж байна. За Болгарын хувьд бол байгалийн хий импортынхоо 90 орчим хувийг Газпромоос авдаг юм байна. Иймээс байгалийн хий авах их үүсвэрүүдэд нэмэгдүүлэх алхмуудыг сарын дотор хийнэ. Харин хэрэглээг хязгаарлахгүй гэж Болгарын засгийн газраас мэдгдсэн байна. Мөн гэрээний дагуу төлбөр тооцоогоо цагт нь бүрэн хийсэн гэдгээ Болгар мэдгджээ. Харин Польш улс байгалийн хий хэрэглээнийхээ 45% Москвагаас авч байна. Харин Австри улс Оросоос авч байгаа байгалийн хийн төлбөр тооцоог рублээр хийх нөхцөлийг хүлээж авснаа мэдгджээ. Харин Германы хувьд байгалийн хийн төлбөр тооцооны асуудал дунд бүх хувьбарт бэлтгэлтэй байгаагаа мэдгдсэн байна. Оросын энэ тактик улс орнуудыг байгалийн хийн хэрэглээгээ хязгаарлах чиглэл рүү шахаж, үнийн өсөлтөнд хямарч байгаа улс орнуудад дахин нэг дарамт болох талтайгаас гадна, за Оросын хувьд бол цэрэг дайны байдлыг санхүүжүүлэхэд шаардлагатай орлогыг нь бууруулах талтай гэж шинжээчд үзэж байна.
Америкийн нэгдсэн улс НАТОгийн гишүүн болон гишүүн бус одоо улс орнууд түншүүдийнхээ хүрээнд Германд сар бүр Украины батлан хамгаалах чадвархийг нэмэгдүүлэх асуудлаар хилэлцдэг болох юм төлөвлөгөөтэй байна. За сая мигмар гарагт Германы Рамштайнд Америкийн нэгдсэн улсын зохион байгуулсан баг хуралд дэлхийн 40 гаруй улс орн өргөдөн оролцож Герман улс бодлогодоо эрс өөрчлөлт оруулж Украинд танк зэрэг хүнд зэр зэвсэг илгээхэд зарлалаа. Германы Рамштайнд Америкийн нэгдсэн улсын зохион байгуулсан баг хурлын гол зорилго Украины тусгаар тогтнол аюулгүй байдлыг урт хугацаанд хангах, дайн дууснаас хойш тус улсын өөрийгөө хамгаалах чадвархийг бэхжүүлэхэд чиглэсэн байна. Энэхүү баг хуралд Украины батлан хамгаалахын сайд оролцож улс орныхоо батлан хамгаалахын хэрэгцээ шаардлага, за холын тусгалтай агаарын хамгаалах систем, сөнөөгч онгоц, танк, олон үйлдэлт пуужингийн систем зэрэг зэр зэвсэг хэрэгтэй байгаагаа илэрхийлж нарийн тодорхой мэдээллийг өгчээ. Вашингтон энэ хуралд дэлхийн 40 гаруй улс орны батлан хамгаалахын сайд болон төлөөлөгчдийг урьсан юм байна. За баг хурал НАТОгийн нөмір нөөлөкт болоогүй. НАТО эвслийн гишүүн бус улс орнууд өргөдөж оролцсон нь Украины талбарт хүчний харьцаа хаашаа чигтэй байхав. За Украины дайныг зогсоох, дайн дууснаас хойш олон улсын аюулгүй байдлын дүр төрхийг гаргах шин холбоотон бий болсныг харууллаа гэж олон улсын шинжээчд онцолжээ. Америкийн нэгдсэн улсын Украинд үзүүлж байгаа зэвсгийн тусламжид дэлхийн 30 гаруй улс нэгдэж нийт 5 тэрбум Америк долларын зэр зэвсгийг Киевд тусламж болгон өгсөн байна. За энэ хурлын үеэр Герман улс бодлогын өөрчлөлт хийж Украинд танк илгээхээр болсноо, мөн их бууны систем ашиглахад нь Украины цэргийг нутагтаа сургахаар болж байгаагаа зарлжээ. Герман улс өмнө нь Украины байдалд НАТОг татан оролцуулахаас сэрэмжлэх зорилгоор Украинд хүнд зэвсэг илгээхээс зайлс хийж байсан юм а. Германы канцлер Олаф Шолцын Япон улсад хийх 2 хоногийн айлчлал өнөөдөр эхэлж байна. За хилэлцэх гол асуудлын хувьд бол Оросын Украинд явуулж байгаа цэрэг дайны ажиллагааг зогсоохот хэрхэн хамтрах вэ? За Аз Номхондлан бүс нутагт Хятадын өргөжин тэлэлттэй хэрхэн тэмцэх вэ гэдэгт чиглэх юм байна. За энэ нь канцлер Шолцын хувьд бол өнгөрсөн оны 12 дугаар сард засгийн эрх авснаас хойш Япон улс болоод Аазад хийж байгаа анхны айлчлал юм а. Шолц өнөөдөр Японы ерөнхий сайд Кишида Фумиотой албан ёсны хэлэлцээ хийж, ирэх 6 дугаар сард Германд болох 7-р бүлгийн дээд хэмжээний уулзалтыг өгтөн, Украинд Оросын цэрэг дайны ажиллагааны эсрэг авах хариу арга хэмжээний тухай хэлэлцэх болов уу гэж ажиглагчид таамаглаж байна. Мөн Шолц Кишида нар Хятадын өргөжин тэлэлтийг хязгаарлах чиглэлд санал солицно гэж NHK-д онцолжээ. Германы өмнөх канцлер Ангела Меркель Хятадд Японоос илүү олон айлчилж, Хятадыг Япон улсаас илүү чухалчилдаг байсан гэж улс төрийн шинжээчд үздэг юм а. Гэхдээ сүүлийн үед Хятадын хүний эрх далай тэнгист хүл ажиллагааны талаар болгоомжлох хандлага Германд өсөн нэмэгдэжээ. Германы засгийн газар Шолцын Японд хийж байгаа айлчлалыг хоёр орны хооронд ив нэгдлийг харуулахад чухал алхам болно гэж тодорхойлж байна. За Шолц Кишида нар геополитик батлан хамгаалахын хувьд бол ижил төстэй хүндрэлтэй нөхцөл байдалд орсон. Өөрөөр хэлбэл Токио Берлиний аль аль нь Оросыг зэмлэн буруутгаж Москвагийн эсрэг хориг тавьсан боловч Оросын эрчим хүчийг худалдан авахаа зогсоож чадахгүй ама. Нөгөө талаар Япон Хятадын асуудал дээр энэтхэг номхондлан бүсэд Германы дэмжлэг авах сонирхолтой байна. Хятадын нийслэл Бээжин хотод өнгөрсөн амралтын өдрүүдэд COVID-19 цар тахлын халдварын шин голомт илэрсэнтэй холбогдуулаад оршин суугчдаа нийтээр нь шинжилгээнд хамруулж байна. За Бээжингийн нийт хүн амын 90% буюу 20 гаруй сая хүнийг энэ 7 хоногт 3 удаагийн шинжилгээнд хамруулахар төлөвлөж байна. За Бээжинд лав гарагт цар тахлын халдварт 34 шин тохиолдол бүртгэгдсэн юм байна. Шанхай хотын иргэд хөл хорооноос өмнө хоол хүнс хэрэгцээт зүйлсээ нөөцлөж чадаагүйгээс хатуу хөл хорооны үед хүнд байдалд орж байгаа тухай мэдээлэл тархсантай холбогдуулаад сүүлийн хэд хоногт Бээжин хотын оршин суугчид хоол хүнс хэрэгцээт зүйлсээ нөөцлөх нь нэмэгджээ. Бээжин хотын захиргаа хүнсний сүлжээ дэлгүүр худалдааны байгууллагуудад хүнсний нөөцийг тасалдуулахгүй хангалтыг маш сайн хийнэ гэж амлаж байна. Тухайлбал Бээжин хотын иргэдийн өргөнөөр үйлчлүүлдэг хүнсний захуудын нөөцийг зохих төвшөнд байлгахад хяналт тавьж ажиллаж байгаагаа хотын захиргаанаас мэдэгджээ. Бээжин хотод цар тахлын халдварын улмаас хөл хорог бүхэлд нь тогтоох хэсэг тухай одоогоор яригдаагүй байна. За одоогийн байдлаар Бээжин хотын эрх баригчид халдвар илэрсэн газруудад хэсэгчлсэн хөл хорой тогтоогод байна. Харин Шанхай хотод тогтоосон хөл хорой дахиад сарын хугацаанд үргэлжилж магадгүй болсон байна. За Хятадын эрх баригчдын хувьд
халдваргүй улс болох бодлогын хүрээнд өнгөрсөн 3-р сарын 28-нд Шанхай хотод хөл хорой тогтоосноос хойш 1 сарын хугацаа өнгөрсөн ч гэсэн халдварын тархалт доривтой төвшөнд буураагүй байна. Хотын захиргааны мэдээлснээр мягмар гарагийн байдлаар Шанхай хотод COVID-19 цар тахлын халдварын 13562 шин тохиолдол бүртгэгджээ. Хөл хорооны хугацаанд халдварын тоо буурсан ч 10,000-аас буурахгүй байна. Мөн сүүлийн өдрүүдэд халдвараар нас барах тохиолдол нэмэгдэж мягмар гарагт нас орсон 48 тохиолдол бүртгэгджээ. Олон улсын үйл амьдралтай холбоотой мэдээлэлс хүргэлээ. За баярлалаа. Өнөөдрийн олон улсын мэдээллийг та бүхэнд манай таамж ариун чим өгсөн бол яг одоо спортын мэдээлэл өгөхөр оргил хүрэлцээр ирсэн байна. Өнөөдөр оргилоо. Ариун мэд хүргэе. За тэгэхээр манай улсад цар тахал харьцангуй багасж бид дотоодынхоо уралдаан тэмцээнүүдийг хийдэг болсон. За хэдхэн өдрийн өмнө л одоо бид чөлөөт бүхий улсын Азийн аврал шалгуур тэмцээнийг хүлээн авсан. За тэгвэл мөн хэд хоногийн өмнө жудо бүхий улсын аврал шалгуур тэмцээн боллоо. За тэгвэл яг өнөөдөр одоо хөгжиж байгаа спортын төрөл болох гандболын улсын аврал өсрийн аврал шалгуур тэмцээн эхэлсэн байна. За энэ жилийн өсрийн аврал шалгуур тэмцээн онцлог нь жоох юм юу байна? За энэ тэмцээний хувьд Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн нэрэмжит болон зохион байгуулагддаг юм тэмцээн. За энэ жилийн тэмцээнд нийтдээ 26 байгууллага клубын баг тамирчид өрсөлдөж байна. За ковидын улмаас бас 2 жилийн хугацаанд завсарлаад байсан энэ тэмцээнд энэ жил одоо тамирчдын хувьд одоо идэвхтэй оролцож байна. 30 дахь удаагийн гандболын улсын аварга шалгуулах өсвөр үеийн тэмцээнд нийслэлийн ерөнхий боловсролын сургуулиудаас гадна Баян Хонгор, Булган, Дорногов, Сэлэнг аймагаас баг тамирчид ч оролцсон байна. Тэмцээнд 260 гаруй тамирчин хоёр насны ангиллаар өрсөлдөж байна. За 14-өөс 15 нас, 16-оос 17 насны ангилт нийт 4 баг авчирж оролцож байна. 4 багийн 50 тамирчинтэй ирсэн 3 багцчлуулж ирж оролцож байна. За манай орон нутгийн энэ жил одоо бас 4 баг дөрүүлээ төрүүлсэн зорилготой очиж суулцаж байгаа. Өмнөх одоо амжилттай баттахын тулд өмнөх байх бас одоо дараа бас аварга авчсан цомыг өргөжсөн. Өнөөдрийн ихний тоглолт хөвгүүдийн тоглолтоор эхлэж нийслэлийн эрдмийн ундраа болон 32 дугаар сургуулийн багууд ихний тоглолтыг хийсэн байна. За энэ тэмцээн оролцоод одоо амжилттай тоглосон хүүхдүүдээс шалгаруулж энэ оны 12 дугаар сард бүгдээ Катар төлсөн Шантау хотноо болох Азийн хүүхдүүдийн спортын наадамд оролцох охид хөвгүүдийн шгшээ багийг сонгож даахаар энэ удаагийн тэмцээн гоцлогтой болж байгаа. Ковидын одоо 2 жилийн хугацаанд бас гандболын тэмцээн зохион байгуулагдаагүй учраас энэ тэмцээний бас нэлээд хүсэн үйл байсан оролцох гэсэн одоо юм хүсэл сонирхол ихтэй хүүхдүүд багш нар бас их сайн бэлтгэж одоо зохион байгуулалтад оролцож байгаа ийм байдал бол харагдаж байна. Тэмцээн Чингэлтэй дүүргийн биеийн тамир спортын хорооны спорт зааланд 2 өдөр үргэлжиж аваргуудаа тодруулна. Бүгд найрамдах солонгос улсын бодибилдингийн тамирчин Азийн хаалх хэмээрлэгддэг Куанч холсон өнөөдөр Монгол улсад ирлээ. Тэрээр ирэх 8 дугаар сард Монгол улсад өөрийн нэрэмжт олон улсын тэмцээнийг зохион байгуулахар болсон юм а. Улсын хувьд 2019 онд Монголд анх удаа ирж манай бодибилдингийн улсын аварга шалгуулах тэмцээнд оролцож явсан. Энэ үеэр түүнд өөрийн нэрэмжит тэмцээн уралдаан зохиох санаа төрсэн байна. Гэсэн хэдий ч COVID-19 цар тахлын улмаас 2 жил хойшлогдож энэ жил хийхээр болжээ. Тэмцээний гол зорилго нь хоёр улсын хамтын нөхөрлийг бэхжүүлэх, спорт аялал жуулчлалыг хөгжүүлэх, тамирчид харилцан туршлага солилцоход оршиж байгаа юм. Улаанбаатар хотод 8-р сард болох энэ тэмцээн байна. Хоёр орны харилцаа, бодибилдингийн спортыг хөгжүүлэх, залуу тамирчидад боломж гарцыг нээж өгөх давуу талтай тэмцээн болно. Энэ тэмцээнд манай улсын олон шилдэг тамирчид оролцохоор бэлтгэл сургуультай эхлүүлэт байгаас гадна Монголын шилдэг тамирчидтай туршлага солилцох ийм сайхан тэмцээн болно гэдэгт нь итгэлтэй байна. Зөвхөн Монгол солонгос тамирчид гэлтгүй олон орноос тамирчид ирж оролцох болно. Цаашид Аз дэвтэргүүлэх хэмжээний том тэмцээн болох зорилгоор ажиллаж байна. Аз улсын дэлхийн бодибилдингийн шилдэг тамирчин Чолсон Facebook-д 2 сая, Instagram хуудаснаа 1.6 сая, YouTube хуудаснаа 500 гаруй мянган дагагчтай инфлюенсер юм. 8 сард болох тэмцээнд манай улсын тамирчдаас гадна бүгд найрамдах солонгос улсын 100 гаруй тамирчид оролцохоор мэдээлгээ өгсөн байна. Тэмцээн 5 төрөлд 18 ангиллаар явагдана. Үзэгч та бүхэндээ спортын мэдээ хүргэлээ. За баярлалаа. Пүрэв гаргийн спортын мэдээг та бүхэнд оргил хүргэлээ. Одоо харин мэдээний төгсгөлд цагаараа мэдээллийг отгон баяр хүргэнэ.
Ариминд 4-р сарын 28-наас 29-ны өдрийн цагаар мэдээллийг дэлгэрэнгүй танилцуулъя. За өнөө мөрхөн шиг хувьд бол ихэх нутгаараа салбгмал уултай байна. За хурд тундасны хувьд бол өнөө шөнө баруун аймгууд нутгийн өмнөд хэсэг болон говийн аймгууд нутгийн өмнөд хэсгээр, за маргааш өдөртөө мөн говийн аймгууд нутгийн өмнөд хэсэг, за зүүн аймгууд нутгийн зүүн хэсгээр хурд тунд сорно. За бас нутгаараа бол хурд тунд сорохгүй. Салхи чиглэлийн хувьд бол ихэх нутгаараа баруун хойноос секундэд 6-11 метр хүрч салхилна. За гэхдээ бол зарим газараараа салхины хурд нэмэгдэж байгаа. За үүнд бол говь тал хэрэг нутгаараа салхи секундэд 14-16 метр хүрч ширүүсэж шорон шурга шуурхайг анхааруулж байна. За гарын температурын хувьд бол өнөө маргааш хувьд бол нийт нутгаараа за хүйтэн бах боловч за 4-р сарын 30-наас ихэх нутгаараа дуларж байгаа. За усны нуруулын дарахтын хотгор Цахан голын хөрөн бэлчээр эдэр тис за туул тэрэлж за Монгол халтай орчимдоо шөнөдөө 6-11 градус хүйтэн өдөртөө 5-10 градус дулаан байна. Их нуруудын хотгор гоён бүс нутгийн өмнөд хэсэг за халах голын хөндөгөр шөнөдөө 5 градус дулаан өдөртөө 13-18 градус дулаан. Бусад нутагт шөнөдөө 2-7 градус хүйтэн өдөртөө 9-14 градус дулаан бахна. Одоо орсолон үзэгч та бүхэнд идэгцснээс Улаанбаатар хот болон нийт нутгийн ойрын 5-1 цагаар мэдээллийг хүлээн авч үзнэ. Үлгэж хөндө 3 градус хүйтэн өдөртөө 15 градус дулаан. Ус улаан гомш хөндө 1 градус дулаан өдөртөө 17 градус дулаан. Ховдод шөндө 1 градус орчим өдөртөө 15 градус дулаан. Алтай шөндө 6 градус хүйтэн өдөртөө 7 градус дулаан. Завхан улайстай шөндө 4 градус хүйтэн өдөртөө 12 градус дулаан. Тосон цэнгэл шөндө 4 градус хүйтэн өдөртөө 10 градус дулаан. Баян хонгор шөндө 5 градус хүйтэн өдөртөө 9 градус дулаан. Хөвсгөл мөрөн шөндө 3 градус хүйтэн өдөртөө 13 градус дулаан. Хөвсгөл хатгал шөндө 6 градус хүйтэн өдөртөө 9 градус дулаан. Ар хангайд зэрлэг шөндө 4 градус хүйтэн өдөртөө 10 градус дулаан. Хар орон шөндө 3 градус хүйтэн өдөртөө 10 градус дулаан. Өвөр ханга арва хэр шөндө 5 градус хүйтэн өдөртөө 9 градус дулаан. Булган шөндө 5 градус хүйтэн өдөртөө 13 градус дулаан. Дархан шөндө 3 градус хүйтэн өдөртөө 14 градус дулаан. Эрдэнтед шөндө 4 градус хүйтэн өдөртөө 11 градус дулаан. Говь сүмбэр чойр шөндө 4 градус хүйтэн өдөртөө 9 градус дулаан. Сквадар шөндө 3 градус хүйтэн өдөртөө 14 градус дулаан. Зүүн хараад шөндө 1 градус хүйтэн өдөртөө 15 градус дулаан. Зүүн модод шөндө 7 градус хүйтэн өдөртөө 7 градус дулаан. Бага нурт шөндө 8 градус хүйтэн өдөртөө 8 градус дулаан. Чингис шөндө 4 градус хүйтэн өдөртөө 9 градус дулаан. Баран уртад шөндө 1 градус хүйтэн өдөртөө 11 градус дулаан. Дорнол чой болсон шөндө 2 градус хүйтэн өдөртөө 8 градус дулаан. Дунд гоо мандал говь шөндө 2 градус хүйтэн өдөртөө 10 градус дулаан. Өмнө говь далан задгад шөндө 2 градус дулаан өдөртөө 11 градус дулаан. Хан богдод шөндө 4 градус дулаан өдөртөө 12 градус дулаан. Дорн говь сайн шанд шөндө 3 градус дулаан өдөртөө 11 градус дулаан. Замын уудад шөндө 4 градус дулаан өдөртөө 11 градус дулаан. Улаанбаатар хотод шөндө 6 градус хүйтэн өдөртөө 8 градус дулаан. Руслуулан Улаанбаатар хотын цагаар мэдээллийг танилцуулъя. За бием гаргаас эхэлж бол за Улаанбаатар хотод за өмнөх өдрөхтэй хайрцуулахад эрс дулаарна. За салхины хувьд бол шөндө 6 метр секунд, за өдөртөө бол 8-9 метр секунд хүрч салхилна. За баасан гарагт бол шөндөө бага автар уултай 6 градус хүйтэн өдөртөө өөрчлөж 8 градус дулаан байна. Харин бием гарагт шөндөө бага автар уултай 4 градус хүйтэн өдөртөө мөн бага автар уултай байж 17 градус дулаан. За ням гарагт бол шөнө улан өдөртөө өөрчлөн шөндөө 3 градус дулаан өдөртөө 21 градус дулаан байхвал, за эрт 7 өдрийн даваа олон мэгмар гарагт шөндөө бага автар уултай 5-6 градус дулаан өдөртөө мөн бага автар уултай 22-23 градус дулаан бахна. Үзэгч та бүхэн цагийн дэлгэрэнгүй мэдээллийг танилцууллаа. Би та бүхэнд цагийн үрд мэдээллийн хөтөлбөрийн бүрэн гаргийн дугаарыг хүргэлээ. Ангарлаа андуулан бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Баяр тавцгаа.